Өөртөө өнөөдөр өөрчлөлт хийсэн. Хөөрхий үс минь хаврын эм орлыг давж чадсангүй гэгчээр. Гэхдээ маш их таалагдж байгаа. Мами чолог гэгчээр урдаас аймар халцраад байсан. Тэгээд ингээд чолог тавиулаад гоё сайн хэлбэртэй тайралт хийлгэсэн. Маш гоё байна. Үнэхээр гоё. Хараал өөрийгөө хараал зургийн дараа л бичлэг хийгээл баймар байна. Над руу нэг хөөрхөнүүд маш гоёор харж байна. Харж байгаад нойр нь хүрээд унтах гэж байна. Хүүхдүүдэд цэцэрлэгээс нь аваад хоол унддаг бол бага хүү маань өдрийн эмчилгээнд орсон явж байгаа. Чээж нь хэржинтэйгээд 2-7 хоног иймэрхүү л өнгөрч байна да. Маргааш одоо бид тэр вакцина хийлгэнэ. 3 сартайгийн вакциндаа ороод тэгээд гайгүй болно. Өнөөдөр чагнуулаад ер нь гайгүй гоё болсон байна гэсэн. Хүү аймар эмзэгэлдэг юм байна. Ах нар нь ийм жоохондоо тариа мариа хийлгэж байж байгаагүй болохоор хүүгийнхээ өмнө буруутай мэт маш их санагдаж байгаа. Гэхдээ одоо яах вэ? Ингээл нэг дэлхийн даваад гарч байгаа юм чинь. Миний борхон туулай. Нэ шардаа. 8 цаг болж юм. Бүгдээ үлгэр уншаад унтуулнаа. Тэгээд маргааштай нь золгоно. Ирэх сараас шал өөр гоё юм хийж эхлүүлнэ. Жинхэнэ утгаараа дурсамж бүтээж амьдарнаа.